Колоссай ном 4-р бүлэг. За, Колоссай ном 4-р бүлэгээр орохоос өмнө Колоссай ном 3-р бүлэгээр иргэн санацгаая. Колоссай номын 3-р бүлэг дээр бид дээгүрх зүйлийг ирмэлцэх тухай үзсэн байна. Өөрөөр хэлбэл Бурхны Есүс Христээр дамжуулан эзэнтэй хамт амьдлуулагдсан хүний хувьд бид дээгүрх зүйлсийг ирмэлцэх тухай өгүүлсэн байна. Энэ хэсгээр энэ тухай гарсан байх гэхээр дээгүрх зүйлсийг ирмэлцэж амьдрахаас түрүүнд бид хуучин хүнээ үгүйсгэн газар дээр эргэтнүүдээ үгүйсгэх тухай өгүүлсэн байгаа тийм ээ. Маш олон зан чанарын маш олон буруу үйлдэлүүдийг амьдралаас нь зайлуулж харин шинэ хүнийг өмссөн хүний хувьд нь шинэ хүнийг өмссөн амьдралын хэм маягаар амьдраарай. Тэгвэл зан чанаруудын тухай өгүүлсэн байгаа. Тэгэхээр өрөвч зүрх, инрэл, даруу дүлгөөн зан, төвчээртэй байдлын тухай. Мөн итгэгчдэр хоорондоо бие биендээ уучлах тухай. Хүмүүс цааш нь өгүүлэхдээ магтан дуусуудыг дуулж бие биендээ зааж Христийн үгээр дүүрэн байгаарай гэж. Тэгээд мөн бас эхнэр нөхөр үр хүүхэд эцэг их мөн бас боол ба эзний харилцааны тухай өгүүлсэн байна. Харин одоо бид Колоссай ном 4-р бүлэг дээр юуны тухай харах вэ гэхээр Паулийн нэмэлт заавар болоод төгсгөлийн мэндчилгээний тухай харах болно. Тэгвэл хамтдаа 2-р ишлэлээс нь харцгаая. Өөрсдийгөө залбиралд зориулаарай. Үндэ талархалтайгаар сэргэг бай гэсэн. Өөрсдийгөө юунд зориулаарай гэсэн мэхээр залбиралд. Анхны чуулганы байгуулагдсан тэр цагууд ч гэсэн тэд өөрсдийгөө байнга залбиралд зориулж байлаа гэж хэлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр байнга өөрсдийгөө залбиралд зориулаарай. Өөрөглөл залбирахын төлөө өөрийгөө зориулах ёстой шүү гэж хэлж байгаа. Зүгээр нэг цайн гаруул залбирах тухай өгүүлээгүй тийм үү? Залбирд өөрсдөө зориулаарай. Залбирахтаа талархалтай байгаарай, бас сэргэг байгаарай гэж. Тэгэхээр бид Эфес номон дээр үзэхдээ юунд өгүүлсэн бэ гэхээр бид сүнслэг тулаанд ордог тухай өгүүлсэн байна. Сүнслэг тулааны өвч зэвсгүүдийн тухай ярихдаа хамгийн сүүлд нь залбирлын тухай өгүүлсэн. Залбирал бол сүнслэг тулааны маш том зэвсэг учраас нь сэргэг байгаарай гэж өгүүлсэн байна. Тааш нь үзүүлэн харахтаа бас бидний төлөө залбирахтаа үгийн үүдийг Бурхан нээж Христийн нууцыг биднээр яриулаасаа гэж гуйхтун. Үүний төлөө бид хоригдсан маа. Тавчсан дайрвал бидний төлөө гуйхтаа нэгдүгээр хин юуны төлөө гуйгараа гэсэн мэглээрээ үгийн үүдийг эзэн Бурхан нээж өгснөөр дамжуулаад Христийн нууцыг ярих боломжийг гаргаж өгөөсэй гэж залбираарай гэж хэлсэн байна. Тэгээ Паул шоронд байх үедээ шоронд анс гаргаж өгөөрэй гэж залбираг байна. Харин түүний хүсчээсэн зүйл юу вэ гэхээр Христийн нууцыг ярих юмсан маа. Тиймээс Бурханаас үүд хаалга нэгдэ Христийнхээ нууцыг ярих, сайн мэдээгээ ярих бүхэл арга замыг нээж өгөхин төлөө залбирч өгөөч гэж хүссэн маа. Тэгээ Паул би үүний төлөө хоригдл болсон юм аа. Хоригдл болсон чухал биш. Юуны төлөө хоригдл болсон нь түүнд маш чухал байсан байна. Та бид ч гэсэн энэ амьдрал хэм маягийг суралц хэрэгтэй ахна шүү дээ. Дараа нь хэлэхдээ мөн би хэрхэн ярих ёстойчлон түүнчлэн илчлээрэ гэж залбирхтун гэж. Хоёрдугаарх нь түүний хүссэн зүйл болохоор сайн мэдээг ядзуу арга замаар хэрхэн ярих ёстойчлон түүнчлэн илчлэн ярихын төлөө залбирч өгөөч гэж гуйсан байна. Тэгэхээр бид сайн мэдээг ярихдаа яг Бурханы тэрхүү сайн мэдээг яг ярих арга замаар нь зөв ярих ёстой шүү дээ. Тиймээс хэрхэн ярих ёстойчлон түүнчлэн илчлэхийн төлөө залбирч өгөөрэй. Цааш нарах юм бол гадныхантай мэрэгэн ухаанаар цагийг үнэлж харилцаарай гэж Паулийн жишгэн зөвлөгөө байгаа. Залбиралд нь хийхдээ ингэж залбираарай гэсэн бол гадныхантай үл итгэгч хүмүүстэй гэсэн үг юм. За мэрэгэн ухаанаар цагийг үнэлж харилцаарай. За энэ цагийг үнэлж харьц гэдэг үг өөрөө тодорхой нэг цагийг заасан гэрэг үг байдаг утгаараа тодорхой нэг цаг хугацаа боломж гэсэн санааг илүү ашигладаг. Боломжийг ашиглаарай гэсэн санаа юм. За энэ ихтэй цагийг үнэлж харьцаарай гэдэг маань боломжийг ашиглаарай гэсэн санаагаар бичигдсэн гэдгээр нь харах юм бол ямар боломж вэ гэхээр сайн мэдээ ярих боломжийг өөрөөр гадныхантай боломж харуул цагийг үнэлэн харьцсан буюу боломж гарах юм бол сайн мэдээ яриарай гэсэн санааг илэрхийлсэн үг байна. Яагаад ингэж хэлж ийнэ гэхээр би дараагийн ишлэгийг харуул ойлгоно. Та нарын яриа гэж хэлж байгаа. Тийм үү? Та нарын яриаг үргэлж нэгүүлсэнгийн бөгөөд давсаар хамт оруулсан байна.
Ингэснээрээ та нар хүн болгонд яаж хариулах учиртайг мэдэх болно гэж хэлсэн. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл юу байсан бэ гэхээр гадны хүмүүстэй цагийг үнэлэхдээ хөрхийн нэгэн үйл итгэж хүнтэй хамт байх үедээ цагийг үнэлэн харцаарай. Боломж гарвал цаг гарах юм бол эзэн тухайга ярьж өгөөрэй. Ярихдаа ямар хандлагатай яриараа гэсэн бэ гэхээр нэгүүлсэнгүй бөгөөд амт оруулсан мэт байгаарай. Тэр хүнтэй бид эзэн тухай ярихдаа маргалдах, хэрэлдэх маягаар биш. Нэгүүлсэнгүй давсаар амт оруулсан мэт тиймэрхүү байдлаар тэр илдэг зөөлөн тэр ивэлэр дүү нэгүүлсэнгүй үг хэлээр яриарай гэж. Тэгм бол харин та нар яаж ярих учиртайг мэдэх болно гэж хэлж байгаа. Тэгэхээр бид үйл итгэж хүмүүстэй харилцах үедээ, эзэн тухай ярих үедээ маргалдах, мэцгэлдэх шаардлага байна. Нэгүүлсэнгүй давсар амт оруулсан мэт. Миний тухай бүгдийг эзний дотор хайрт дүү төгсгөлийн мэндчилгээнд ороод явж байгаа юм байна. Хайрт дүү итгэд үйлчлэгч, хамтран зүтгэгч Токиг маань та нартай мэддэг болно. За. Энэхүү цагтл номыг өөрөөр хэлбэл цаашаа харахаар Эфес, Колоссай, мөн Филиппо номнууд, мөн бас Филимон номнуудыг Паул Токиг гэдэг хүнээр дамжуулан илгээсэн бол харагдана. Тэгэхээр бас Эфавродит бас хамт байсныг харж болж байна. Онесим гэдэг хүмүүс хамт байсныг харж болж байна. Тэгэхээр Токиг гэдэг хүнээр дамжуулан Колоссай номыг дамжуулжээ гэдгийг харах боломжтой байна. Цааш нь харуул чухам иймээс тэр та нартай Токигийн тухай түүнийг ямар мундаг хүн болохыг ийм байдлаар өгүүлсэн байна шүү дээ, тийм үү? За чухам иймээс та нар тэр та нарт байдлыг минь мэдэгдэж зүрхийг чинь тайвшруулга. Иймээс хэмээн би түүнийг та нар руу илгээе гэж. Токигийг илэрхийлэхдээ хайрт дүү, итгэлд үйлчлэгч, хамтран зүтгэгч гэж хэлсэн байна. Тэр хүн очоод та нарт бидний байр байдлын тухай тайлбарснараа та нар тайвширлага олж авъя гэсэн байна. За та нарын нэг итгэмжид хайрт дүү Онесимыг түүний хамт явууллаа гэж. За тэгэхээр та нарын нэг буюу Колоссай чуулганы итгэгч гэсэн санаа илэрхийлж байгаа юм. Колоссай чуулганы хүн байна. Онесимыг илэрхийлээ гэж. Онесим гэж ямар хүн бэ гэхээр бид Филимон номыг үзэх юм бол Филимон гэдэг хүний Паул байсан байна. Гэрнээсээ цухтан яваад шоронд байхдаа Паулд уулзаж эзнийг хүлээн авсан хүн байна уу да гэж харагдаж байна. Тэгэхээр өөрөөр Колоссай гаралтай Онесимыг би та нар руу явуулж байна гэж. Тэд эндхийн байдлыг та нарт бүгдийг нь мэддэг болно. Өөрөөр Токиг болон Онесим нар мэддэг болно. Надтай хамт хоригдож бөө Аристрах та нарт мэд хүргэж байна. За. Тэгэхээр Паултай хамт хоригдож байсан хүн хэм бэ гэхээр Аристрах гэж хүн байна. Энэ хүн болохоор Паулын 2 дахь сайн мэдээний аяллаа үеэр Теслоник чуулган байгуулагдах үед эзэнд итгэсэн хүн байна. Дараа нь Үлс ном 19 дахь бүлгийг харуул томоохон бослог хөдөлгөөн болох үед Аристрах гэдэг нэгэн хүн тэнд байж баригдан зодуулж байхаа нэг түүхийг бид хамт харах болно. Тэгэхээр мундаг Паултай хамт сайн мэдэнд харж яваад дараа нь Паултай шоронд орсон байх нь. Аристрах та нар мэд хүргэж байна мөн Барнабын үеэл Марк. Марк гэдэг өөрөөр түүний нэр хин гэдэг вэ гэхээр Йохан гэж нэрлэдэг байна. Грек нэр нь болохоор Марк байна шүү дээ. Тэгээ Марк буюу Йохан энэ хүний тухайд бид сайн мэдэх бах. Энэ хүн Есүсийн хамгийн сүүлчийн зоогийг барих үед энэ хүний дээврийн өрөөнд мөн ариун сүнс бууж ирэх үедээ энэ хүний дээврийн өрөөнд цуглаж байжээ гэж. За Маркийн дээврийн өрөөнөөс өнөхөд ариун сүнс Пентекостын өдөр ариун сүнс бууж ирээд ханаа чуулган таригдсан түүхтэйдэг. За мөн бас Барнаб Паул хоёр сайн мэдээний ажилд явах үедээ буцсан дундаас нь шантран бууж ирсэн хүн болж таардаг тийм үү. Одоо болохоор Паул дам шамсуг шоронд хоригдсон хүн байна. Барнабын үеэл болон та нар түүний талаар заавар авсан тэр та нар дээр очивол хүлээн аваарай гэж Маркийн тухай үүсэн байна. Дараа хэлэхдээ Юст гэж нэрлэгддэг Есүс байна. Энэ хэлж байгаа энэ Юст гэж нэрлэгддэг Есүсийн тухай энэ хэсгээс өөр бие хэсэг бичгдээгүй байдаг болгон тодорхой мэдэх боломжгүй байгаа мэд өргөж байна. Хосуулгатаас идэл бурхны хаанчлалын төлөөх хамтран зүтгэгч нар юм. Тэд
намайг тайвшруулсан. Өөрөөр хэлбэл Астрах гэдэг хүн дараа нь Марк болоод Юст гэж нэрлэдэг Есүс нар эдгээр хүмүүс болохоор хослуулсан буюу Юда гаралтай хэрсдэгч хүмүүс байна. Юда гаралтай хэрсд итгэгч гэхээс илүүгээр хаанчлалын төлөө Паултай хамтран зүтгэж байгаа хүмүүс байх нь. Эдгээр хүмүүсийн бас онцлог нь Паултай хамт шоронд хоригдохоос гадна Паулыг бас тайвшруулж хамтдаа зовлон хуваалцаж авч байсан хүмүүс байх нь тийм. Эдгээр хүмүүс минь хүргэж байна. За мөн та нарын нэг Христ Есүсийн зарц өөрөөр хэлбэл Эпафр чинь энэ чуулганыг тарьсан хүн шүү дээ тийм ээ. Эпафр та нарт минь хүргэж байна. Эпафрын хувьд бол Паулыг шоронд байх нь иргэн очисон хүн болж таарч байна тийм ээ. Тэгээд Паулийн Колоссай чуулганы тухай, мөн Лаодик чуулганы тухай танилцуулж ярьж ямар үр дүнд хүрсэн тухайгаа хэлж ярьж өгсөн хүн байгаа. Минь хүргэж байна. Бурхны бүх хүсэл дор та нар гүйцэд болж, за Бурхны хүсэл дор гүйцэд болгоод төгс гэдэг үг зарим өмнөдөр батад зогсож гэсэн утгатай. Энэ дээр болохоор төлөвшиж гэдэг утгаар бас ойлгож болно. Тэгэхээр хүсэл дор төлөвшиж бат зогсож байхын тулд Эпафр та нарын төлөө үргэлж залбиралтаа тэмцдэг юм аа. Тэгэхээр бид энэчнээс бас нэгэн жоохон сүнслэг сургамжийг авч болох нь бидний дагалдуулж байгаа хүний төлөө бид залбирах хэрэгтэй юм. Харин залбирал өөрөө бас сүнслэг тэмцэл болдог юм аа гэдгийг харж болох юм. Ямар хоёр зүйлийг хүссэн бэ гэхээр Бурхны хүсэл дор гүйцэд болох, тачинд айлгуул төлөвших, тэгээд батад зогсохын төлөө Эпафр залбиралтаа тэмцдэг юм аа. Цаашаа тэр та нарын төлөө болоод Лаодик гэдэг газар байгаа. Бас Хераполь гэдэг газар байгаа хүмүүсийн төлөө маш их санаа тавьдаг гэж би түүнийг гэрчилж байна. Тэгэхээр Эпафрын хувьд нь болохоор ганц Колоссай биш, Лаодикт байгаа хүмүүсийн төлөө санаа тавьдаг бахан Хераполь гэдэг газрын төлөө ч гэсэн санаа тавин тэр хүмүүсийн төлөө байнга залбиралтаа тэмцдэг хүн байна. Дараа нь хайр дэмжлэг та нарт минь хүргэж байна. Тэгээ Паулийн хамтран зүтгэгч өөр нэгэн хүн бол Лук гэдэг хүн байгаа. Лук номыг бичсэн Лук, мөн бас Өөс номыг бичсэн Лук хүн байна. Тэгээ энэ хүний мэргэжил нь юу байсан бэ гэхээр эмч хүн байсан байгаа. Мөн бас дэмж бас минь хүргэж байна гэж. За цаашаа нь Лаодикт байгаа ах トゥ нарт болон Нумфад түнчлэн тэр эмэгтэйн гэр чуулганд минь хүргэж байна. Минь хүргээрэй гэсэн байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хүү Нумфа гэдэг газар нь болохоор тавчхан хэлбэл эмэгтэй гэр чуулган байжээ гэсэн үг байна. Тиймээс тэр хүмүүст бас минь хүргээрэй гэж хэлсэн байна. Цаашаа нь харахаар энэ захааг та нар уншаад Лаодикчүүдийн чуулганд бас уншуулаарай. Та нар ч гэсэн Лаодикийг уншаарай гэсэн. За тэгэхээр цаашаа нь харахаар Агрипт эзэн дотор хүлээж авсан үйлчлэлээ биелүүлэхийн тулд анхаарал тавь гэж хэлээрэй. Агрип гэдэг нь болохоор Колоссай чуулганы нэгэн хүн байсан байгаа. Тэгээ тэр хүнд энэ зүйлийг хийгээрэй гэж анхаарал тавиарай гэж хэлээрэй гэсэн байна. За Паул өөрийн гараар мэндчилгээг бичлээ. Давсан даруул Паулийн загтлыг хэлж өгснээр өөр хүн бичдэг байгаа. Яг төрслийн мэндчилгээгээ Паул өөрийн гараараа бичсэн байна гэсэн үг байна. Миний хүлээсийг санаарай. Юуны төлөө энэ хэмжээнд хүлэгдсэн байгаа бэ? Сайн мэдээний төлөө гэсэн санаа тийм ээ. Санаарай. Нэгүсэл та нартай хамт байх тухай гэж хэлснээрээ дөрөвдүгээр бүлэг дуусч байгаа юм. За дөрөвдүгээр бүлгийн хамтд эргэн санах юм бол Паул Төгсгөлийн нэмэлт заавар нь өгсөн байхлаар өөрсдөө залбиралт зориулаарай гэсэн байна. Паул Бурхны үгийг нэг чөлөөт нээлттэй ярих боломж болоод яг яаж ярих ёстойчлон ярихын төлөө залбираарай гэсэн. Дараа нь болохоор гадны хүмүүстэй, үлддэж хүмүүстэй цагийг үнэлэн харьцаарай. Боломж гарвал эзнийхээ тухай яриарай. Гэтэ нэгүсэн болоод тавсаар хамт оруулсан мэт хандлагаар яриарай гэж хэлсэн байна. Тэгэхээр мөн дараа нь Туггийг явуулах болсон. Туггийг бол ямар хүн болон хэлэнгээ Оносимыг ч гэсэн хамт явуулахар боллоо. Надтай хамт хоригдож байгаа Астрах, Марк, мөн Юст гэж нэрлэгддэг Есүс та нарт минь өргөж байна. Мөн бас Эпафр надтай хамт байна. Эпафр бол танилаа залбирч байгаа шүү.
Тэгээ мөн лаудыг Хераполийн төлөө бас залбирч байгаа шүү. Луг минь дөрвөж байна, дэмж минь дөрвөж байна. Мөн та нар лаудыг болоод пумфад байгаа эмэгтэй гэр чуулганд бас минь дөрвөгээрэй. Лаудыг чуулганы цагааг та нар уншаарай, та нар уншуулаарай гэж хэлсэн байгаа тийм ээ. Хүмүүсд нь Агрип гэдэг хүнтэй хүлээн авсан үйлчлэлээ сайн биелүүлэхэд анхаарал тавиарай гэж хэлж өгөөрэй гэж хэлэнгээ. Паул өөрийнх нь гараар мэндчилгээ бичсэн тухайгаа өгүүлээд миний хүлээсийг санаарай. Сайн мэдээний төлөө бат сууртай амьдраарай. Сайн мэдээг тунхаглаарай гэж хэлснээрээ нүүсэл амар та нарт байх болтугай гэж хэлээд энэ хүү Колоссай номын 4-р бүлэг энэ цагтл ном маань дуусч байгаа юм. Та бүхэн дахин Колоссай номыг уншаад судлаад дахин унших үедээ дахин ухаарлыг авах учраас эзний үгт уламжлал ойр байгаасаа гэж ятгамаар байна. Тэгэхээр ямар нэгэн асуух зүйл магадгүй бидний хурдан тайлбарсан зүйлс гарах юм бол авчлан асуух боломжтой байгаа шүү. За хамт байсан баярлалаа. Эзний яриа өрөөж байна. Баярлалаа.